За сайн байна уу та бүхэн дүн дүмэнд хүргэе. Та бүхний гэр бүлийн гишүүн Томсгийн болон Скин баг санаа крипто үрсэн хэлцгийн дугаарыг ихэд бэлэн болжээ. За энэ 7 өдрийн дугаараар за хэдэн эйрдропын төслүүдийг танилцуулна. За заавар нь бол контент гасны дараагаас оруулах баг. Гэтэ та энийг хүсэж үзэнгүүт ташаа дүүгээр алдаа шийдэж болно гэсэн. За зацал дээр шатахгүй бол заавар хийх юм ч тий. За зацал дээр юу болсон бэ гэдэг юм бол биткойн хаалган одоо баг дараалал онтлох гэж байна да тий. Тийм баг дараагийн дугаар орж байгаа баг болох юм шүү. За тэгээд биткойн хаалган гинхээр төхөөд одоо ингээд хайп та байгаа ч гэсэндээ юун дээр жихэн одоо инвестор хүн оруулж байгаа хүмүүсийн тоо нэмэгдээгүй. Ингээд одоо яг өмнөхтэй өмнөх bull run-ы үедтэй харьцуулахад бол энэ биткойн гэсэн хайп бол маш сул байна гэдэг зүйлийг ярьсан байна. Social media analysis одоо social media-д судалгаа хийдэг Lunar Crunch гэдэг компани CEO. Lunar Crunch гэдэг компани CEO Joe Vizzani гэдэг хүн ингэж хэлсэн байна. Тэгээд social media дээр итгэх нь нэмэгдсэн угаасаа 1-р сар 3-р сард л байна. 1-р сард юу болсон бэ гэхээр биткойн ETF батлагдлаа гэдэг зургаар social media дээр хайп нь явсан. За 1 сарын 10-ны өдөр бол биткойн ETF албаасаа батлагдсан байгаа. За 3-р сард юу болсон бэ гэхээр биткойн шин дээр ханшил тогтсон байгаа. За 3 сарын 14-ний өдөр. За энэс хойш бол ер нь бол тийм хайп гэхээ зүйлэн social media дээр төгтөлн ажиллагдаагүй байна. За үүнхээр social media-гийн өсөлт гэдэг юм бол криптогийн талаар яадаг одоо ийм контент бүтээгчнэр юм бол постын тоо бол нэмэгдсэн. А гихтээ тэр посттой ингээж хийж байгаа би одоо react хийж байгаа comment хийж байгаа хүмүүсийн тоо цөөхөн байна. Энэ нь бол нэг талаараа за хүмүүс төдийлөн бас нүн итгэхгүй байна. А нөгөө талаараа бас BTC-л орох хөнгө оролт нэмэгдэх боломж стил байсаар байна. Тэгэхээр яг одоо энэ видеоны дор comment бич. Аа тийм нэмэх 3 гүч бич. Аа юу гэсэн чиг тийм залуу минь. За тэгээд ингээж байгаа хооронд өөр нэг гоё юм гарсан. За Solana-гийн өрсөлдөгч гэдэг нөгөө нэг за өрсөлдөгч гэж хамаатуулж үзье. За Coinbase-ийн Base гэдэг төсөл байгаа шүү дээ. За Base-ийн одоо зохион бүтээгч Jess Bollack гэх хүн юу гэж хэлсэн бэ гэдэгтлэр за 1 минутанд манай Base блокчейн төсөл 400 гүйлэг бол ингээ гүйцэтгэж чадж байна. За Solana бол 1000 гүйлэг үүсгэж байгаа гэдэг боловч ихэнх гүйлэгээр нь амжилтгүй болдог. Ингээд ирэхлээр энэ бол Solana-гийн бодит манай бодит хоёр ер нь дүүцчихэж байна гэдэг зүйлийг ярьсан байна. За тэгээд Base блокчейн дээр хадгалагдаж байгаа одоо нийт үнц нь буюу одоо хөрөнгийн хэмжээ бол 1.5 тэрбум долларт хүрсэн. За оны ихнээс бол энэ 200% буюу 2-3 дахин нэмэгдсэн дүн юм байна. За тэгээд Base дээр гарсан одоо Solana-гийн meme coin-ууд амар яваад араас нь Base meme coin-ууд явсан. Тэгэхээр Base төсөл дээр бас дахиад өсөх потенциал байгаа. Тэгээд дээрэс нь TPS нь Solana-тай баргалд үүсэж байгаа гэдэг шалтгаанаар ер нь ингээд манайх бол ингээд хот угаа шүү гэдэг мэдээллийг за үүсгэн болж өөр Twitter руу яар дамжилж хэлсэн байна. За хүмүүс санал нийлж байгаа хэсгийг бол янз бүрэл байгаа. Хөө санал хэлэхгүй. Аа тийш үү. Тийм учраас Base Block Chain-д та Base гэдэгт хөрөнгө оруулагдаа бол энэ дээр гарч байгаа төслүүдийг бас сонирхож үзээ. Base нь яг Coinbase-ийн coin юм уу те? Одоо Binance-ийн BNB гэдэг шиг. За Coinbase-ийн Base гэсэн coin биш. Coinbase хөрөнгө оруулсан Base гэдэг үү. Аа. За тэгээд ингээчийн хооронд Solana-тэй чинь одоо Ethereum хийлэг гэдэг чинь Solana-гийн алуурчны бид гаргаж ирнэ гэдэг Paradigm гэдэг хөрөнгө оруулалтын компани нэгэн төсөлд 225 сая долларыг өгчээ. За одоо Монгол мөнгөөр хэт юм бэ? 7800 тэрбум төгрөг хүчсэн мэт. За эднийх болгонгууд Monad Labs-ийн газар байгаа. За эднийх 2 жилийн хугацаанд бол манайх маркетинг сурчилгаан дээр биш яг хийх ёстой юмнуудыг төвлөрсөн байгаа. Тэгээд одоо ингээд нээлтээ хийгээд яг алах гээд байна. Тэгээд бидний онлайн хувьд бол 1000 те секундэд 1000 10000 гүйлийг бол ингээд хийнэ. Тэр Base Solana хоёр ч юм бол тэр гүйлийн хурдаар бол өсөлтөхгүй гэдэг зүйлийг ингээд ярьсан байна. Яг л анхаарал татсан шүү дээ. Одоо яг манайх хүн яг л алах гээд та нар л авчих юм бол. Гэтэ хөрөнгө оруулалтын татчихсан хөнгө бол хэмжээ амар хөнгө байна те. 225 сая доллар гэдэг чинь амар их хөнгө бол татсан байна. Хүн нэг цаашаа учиргүй бүр ашиг руу улаараад авахгүй бол сонсож байна. Гэтэ амитгүй юм да те. Бас цаана ямар ч бодолтой. Тийм учраас яг хөдөлгөөн тэгээд 225 сая долларын хөрөнгө оруулалтыг энэ парадигмаас өдөртүүлсэн ингээд олон газар авцсан энэ компаниас Airdrop авнаа л гэж хэлсэн шүү дээ. За одоогоор нь Discord нь орцсон. Тэгээд мэдээлүүд нь хүлээгээж байна. Та Discord нь ороорой. За энэний араас бас өөр содох төсөл байна. Mezo гэдэг төсөл 21 сая долларыг Pantera Capital-аас татж чадсан байна. Bitcoin-ийн Layer 2 төсөлгээд гарч ирж байгаа. За тэгээд Paradigm гэдэг төрөний юунд орсон? Monad Labs-д 225 сая долларыг ингээд тэднийг дангаар өгөөлтэй. Гэхдээ тэр төсөл хөрөнгө оруулсан Paradigm-ийн 850 сая долларын санг байгуулад
веб хур болон тийм блокчейн төслүүдэд өгнө гэдгийгсэн байна. Тэрүүн дэхээр яг биднийх юунд мөнгө өгнө тэрний дагалт хийгээл явж гэсэн үг шүү дээ. За тэгээ Binance Lab-ийн хөрөнгө оруулалтыг бас тодорхой хэмжээнд татчихсан. DOS гэдэг төсөл 15 сая долларын нэмэлт хөрөнгө оруулалтыг татсан. Ингээд зах зээлийн үнэлгээ нь 300 сая доллар болсон байна. За энэ төслийг бас хэдүүлээ судална. Тэгээд өчигдөрхөн байна өнөөдөрхөн мэдээлэл нь гарсан. Bounce Beat гэдэг төсөлд Binance Lab хөрөнгө оруулж байгаа мэдгдсэн. За хэдийг хөрөнгө оруулж байгаа бол мэддэггүй. Тийм учраас хэдүүлээ бас энэ Bounce Beat-ээс одоо оноо цогцолж эхэлнэ. За зарим нэг хүмүүс бол Altair-с Bounce Beat-ийг бас яриад хөвдө цогцоллоод эхэлсэн байгаа. Тэр хүмүүс бол баяр хүргэе. Одоо ихтэй бидний араас ч одоо бид хүчтэй орж ирнэ. Би та нарыг үүснэ. Тэгэхээр Binance Lab аюу олон төсөлд хөрөнгө оруулж байгаа юм. Тэр ч нэгээр бас яг энэ хөрөнгө оруулсан төслүүднээс эргээгээ шууд launch pool болоод гараад байгаа тийм. Ер нь онгорсон сүш баг хичнээн ч launch pool гарав. Тэр болон дээр дандаа ихтэй back нь харах юм бол дандаа Binance Labs хөрөнгө оруулсан засгүй арай өөр том том газрууд хөрөнгө оруулалт хийцсэн газрууд шууд Binance дээр листэд launch pool маягаар орж ирээд байгаа тийм. Одоо миний ганц Binance-с хүлээгээд байгаа юм яг ямар төсөл дээр launch pad болж гарах болоо гэсэн хүлээлт бол байна. Тэгэхээр launch-уд л илүү бас launch бол launch хоёр дээр гаршаа төслүүдийг харах юм бол ерөнхийдөө нэлийн үнийн хувьд өндөр өсөлт үзүүлдэг нэлийн хүлээлт өндөртэй байгаа төсөл гэх юм бол launch pad дээр илүү хараад хамтлагтай байдаг тийм. Одоо хамгийн сайн хамгийн түүхэнд үлдсэн буюу хамгийн lag гарсан launch pad бол ерөөсөө matic юм бэл. Тэгээд араас нь бол ерөөхдөө step нь бол нэлийн сайн өсөлтийг үзүүлж ирсэн. Тэгээд одоо данч яхаа үнэн үнцэн байна. Миний пүүс стил байсаар л. За тэгээд олон мөнгө зарах шиг шээ. Telegram дээр бид нэр яг сүүлд сагт холбоотой мэдээллийг орсон. За яг маань Telegram байдаг хүмүүс бол тэр мэдээллийг ашиглаад альжаач хийсэн баг. За хийгүүсэн ч гэсэн аян болоод иштэй гэдэг процессыг ойлгосон баг. Тэгэхээр сагт болон бол Binance-ийн түүхэнд байгаагүй их оролцогчтой бас их мөнгө татна хөлбсөн лаунч бол болсон байгаа. За энэ нь бол нэг талаараа айгүй их эрэлтийг хилж байгаа тийм. За нөгөө талаараа маш хүн бас энэс л биений бодлож аваад зараад биений хашин савлах ус гэсэн гэдэг хэлж байгаа. Тэгээ сага болон одоо сүүлд гарсан ENA гэдэг төслүүд бол ингээд гарснаас хойш улам өсөд байгаа. Яг нь болсон гоо тий. Тэг өсөлтийг үүсгэж байгаа шалтгаан нь өөрөөсөө бас нэг гарсан койно дараагийн хэрэглээ өгчүүд байна л да. Сагад ирэхэд саг авсан хүмүүс байвал зарах шаардлагагүй. Тэргээ Binance-аас одоо Kepler гэдэг wallet-ууд татчихад stake-илчих хэрэгтэй. Тэхийн бол одоо энэ сагач өөр дээрээ layer нөхцөл байгаа. Өөрөөхөө chain-ийг ашиглуулад дахиад 1000 төсөл гаргана. Тэгээд энэ 1000 төсөлөөс ярьж байгаа бүх юм шүү дээ. Тийм. 1000 төсөлөөс ярьж байгаа боломжтой. Давхар сага стейк хийснээр сагагийн airdrop season хойд оролцоод бас сага гэдэг коныхоо боломжтой болчихсон. Ингээд л 1000 coin ч юм болчихж байгаа шүү дээ. За тийм үү Ethereum бас яг адилхан юм эсэж шүү дээ. USDE гэдэг coin-ийг бол гаргасан. Тэгээд засаглалын саналын хэрэгтэй ENA гэдэг coin-ийг гаргасан. Та ENA гэдэг coin-ийг зарахгүйгээр дахиад манад авчирад стейк хийх юм бол airdrop season хойд доо тань ингээд 50% хуваар илүү оноо өгё гэдэг чинь. Та 200 USDE стейклж байгаа бол на SAS гэдэг нэрээр цуглуулж байгаа. 200 одоо тэгээд тэр стейклж байгаа нийт стейбл койнхоо 50% буюу түүнээс илүүтэй койныг стейклэх юм бол дахиад тэр SAS гэдэг оноо 50% илүү цуглуулна гэдэг. Ингээд Airdrop Season 2 гэдэг юмд бас дахиад оролцох болон нэмж Airdrop авах боломжтой болчихж байгаа. Тэгэхээр Airdrop авсан хүмүүс маань ч гэсэн төдийлөнх зарах сонирхолгүй эсэргээр эрэлт нөхсөд байж гэн энэ хоёр төсөл. Одоо энэ төсөл ихтгчлээ те. Шууд цацаа дээр гараад анхны Airdrop авсан хүмүүс нь зарж ашиг гэдэг үсэн бол одоо шууд тэр хүмүүс уяхныг арга дараа дараагийн төсөлдөө дахиад Airdrop өгөн. Тэгэхээр та энэ coin айлах зарахгүй буцаага дахиад stake хийх юм бол дараа дараагийн төсөлөөс дахиад Airdrop өгнө шүү гэдэг байдлаар нөгөө нэг нийлүүлэлтийг нарай илүү багасгаад эрэлтийн шууд дахиад нэмчихэж байгаа. Учираас юм хэдэ сүүлийн хоёр лонж бүлэл нэлээ өндөр өсөлттэй байх шиг байна. За. За миний хөрөх мэдээ бол энэ хүрээд дуусч байна. За хэрвээ та крипто салбар шинээр хэлж байгаа бол Binance бирж ашиглаарай. За бидний линкийг ашиглах юм бол та аль ч нэг шимтгэлээс 20% хөнгөлт эдлэн. За тэгээд бид нар бас дараа 7 хоногоос бидний линкийг ашиглаж бүртгүүлсэн хүмүүсээс нэг хацтан тодруулаад Binance-ийн хүүдийг өгөх гэж байгаа шүү. Аа. За тэгээд бас сая энэ 7 хоногт түрүүлсэн юм юусан бэ гэхээр за Traders Forum болсон. Тэгээд Trader маань номын нээлт болсон. Тэгээд эндээс юм хэд би хүмүүсийг голчж уншаасаа гэсэн зүйл нь сэтгэл зүйн хэсгийг самшаасаа. За дээр нь бас яг энэ дээр нөө хүн болны асуугаад байдаг төгс сарилж байгаа яаж хийх вэ? Яаж арга барил олох вэ гэдэг дээр маш том хариултууд байгаа хэрэг. Яг нэг жишээ нь шууд энэ дотор нэг кейс байгаа нь юу байгаа вэ гэхээр Анд гэдэг нэг дүртэй, Дарма гэдэг нэг дүртэй. Тэгээд энэ хоёрын яг арилжаа яг хамт яг нэг pair дээр яг нэг чиглэлд яг адилхан арилжаа хийж байгаа. Гэхдээ нэг нь ашигтай, нэг нь алдагдaltaй гарч байгаа. Тэгээд тэндэр яг хинийхэн зөв, хинийхэн буруу. Тэнд энэ нууц нь яг юунда байна вэ гэдгийг шууд дэлгэрэнгүй зураг хөрөгтэй, алдагдaltaй нь бүгд бичсэн байлээ. Тэр энэ хэсэг илүү голчч уншаасаа. Тэгээд дээр нь бас өөр харилжааны тэмдэглэлийг яг арайхан зүйл дээр яг чим үн сэтгэлээсээ бүглөөд яваад байх том дайггүй санагдсан. За дээр нь одоо зах зээл дээр байгаа зүйлийг дүгнэх юм бол за төшөлтөр CPI-мэд гарсан. CPI бол хүлээлтээс өндөр буюу Америкийн нэгдсэн улсад бол нэлээ таагүй
мэдээ олж хувирсан. Тэгээ тэр даяар бол зах зээл унсан боловч ерөөдөө голд унсан, биткойн унсан, зэрэг хөрөнгө засаг тэр шиг унсан. Тэгтээ нэг 10-20 орчим хувийн минут унах шиг боллоо. Тэгээ буцаа ирэхэд нэлээд дэше огцом татаад буцаа байсан байранда хүрээд ирсэн байна. Тэгээ алтыг харж агаад одоо ихэд алт биткойн хоёр маа нэг чиглэлд хөдлөд байгаа. Олд тайм ерөөд харах юм бол яг л дүр зургийн хувьд нэг зөв рүү ерхэт яг нэг адилхан графиктэй хөдлөд байгаа. Тэгээ одоо сонирхолтой байгаа зүйл нь Израиль 92-ын дайн гэдэг асуудал нь нэгдэх гээд байгаа шүү байна. Тэгээ энэ дайн хэрвээ яг үнхээр болоод нэг тал руугаа тал руугаа бөмбөгдөлцөд эхлэх юм бол за алт бол яг уламжлал зах зээл гэдэг утгаар амдаж тийшээ явна. Яг энэ үед хэрвээ биткойн алттайгаа ингээд юм адилхан хөдөлдөгөө гэж үзэх юм бол биткойн хувьд ч гэсэн нэлээ өндөр өсөлтийг үзүүлж магадгүй харагдаад байгаа. Тэгэхээр энэ дайны яс мэдээд нэлээ ойрхон байвал зүгээр байна. За тэрхүү анхаарах зүйл хэм бол дайны энэ мэдээ байна. Одоо бид тэт дэлхий дээр одоо үжээ нэг дайн үргэлжлээд нь штэ. Орос Украин гэдэг дайн бол эслэгдээгүй, эвлрээгүй ингээд дууссаагүй явж гин. Тэгэхээр дараагийн дайн гарчих юм бол яг өмнөх Израиль, Украин, Орос хоёр дээр юу болж исэн байна. Тэгэхээр яг одоогийн дүр зураг дээр дахиад хэрвээ дайн болох юм бол яг тэр дүр зураг үзүүлэх болоо. Тэгэхээр илүү техник шинжилгээнд дээр Орос Украинд дан хизээ эхэлсэн байна. Тэр үед яг алтын ашаа ажилласан байна гэдэгс. Илүү дэлгэрэнгүй явчих тий. Тэгээд мэдээж алт бол мэдээж бараг сүүлийн хичнээн жилээс all time high ерхэд бол энэ дайн хэснээс хойш тасралт өснөс хойш өссөөр ердөө шинэ all time high гээгээ явж байна. Сонирхолтой бас дүр зургийг тэнд шинжилгээнд дээр ярих болов гэж бодож байна. За ингээд яг номоо уншаарай. Тэгээд Binance бүрээ бүртгүүлэх юм бол dot-ийн линкээр бүртгүүлээд ямар нэгэн тэмцээн оролдоонд оролцоорой. Та dot-ийн линкээр бүртгүүлсэн хүмүүс дундаасаа том мэдэж царай харж агаад нэг гүнд нөөдөгч та эмхтэн байд ба хажих магадлал нь 82% тагсан тий. Тийш үү, тийш үү. Үсэс үссэн байвал бүр 92%. А за аваарай. Тэр сэтгэгэр шүү. За ингэж тэнгэл анализ юм болно лгаа. Шууд арцгаа. За. За яцхан. За тэгэхээр хэдүүлээ биткойн дээр, за этериум дээр, тэгээд Binance, за мөн голд дээр юу болж байгаа талаар нэлээ ярилцъя гэж хэлсэн дээ. За тэр дагаа ерөөхдөө шинжилгээгээд аваалаа явчих. За. Зах зээл дээр ерөнхийдөө том мэдээ хүлэгдэж байгаа зүйл нь юу вэ гэхээр за нэгт ерөнхийдөө бол хаалбанг байгаад байгаа. За хаалбангийн мэдээ юу болж байгаа вэ гэхээр за мэдээж одоо чинь зөв хаалбан гэдэг юу гэдэг талаар шууд ойлгохгүй байл за биткойн майн хийх хуваагдлыг ерөнхийдөө хэлээд байгаа. За тэр нь бол одоо шинэ өнөөдөр яг та майнер ажилуулад 2000 биткойн олдог байлаа гэж бодоход хаалбангийн дараа та энэ олдгоосоо нэг дахин бага буюу та хаалбангийн дараа 1000 биткойн олдог болно гэж байна. Тэгэхээр энэ маягаар ерөнхийдөө олборлолтын хэмжээ бол багасад багасад яваад байгаа юм бүх алгоритмтэй байгаад байгаа маа. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо нэг талаараа хаалбанг яагаад чухал болчиход байна гэхээр нэг талаараа эрэлт маань энд одоо ингээд байгаад байдаг. Нийлүүлэлт маань одоо ингээд 2000-аар өгөөд байлаа гэхэд хаалбангийн дараа тал нь байхгүй болоод эхэлчихнэ. Тэгэхээр эрэлт байсаар нийлүүлэлт маань харин яг тал нь байхгүй талаараа өгдөг болчих юм бол ханшмаа нэрэж эрэлт нийлүүлэлтийн хуулиар дээш өсөх өндөр магадaltaй байдаг. За энийг ерөөхд урдны түүгээр харах юм бол хаалбангаар дандаа өсөлтийг үзүүлсэн байдаг. За эндээс би нэг хаалбангийн зураг. Гэхдээ за эндээс ингэ харуул. Хаалбангийн хаалбангаар ер нь юу болдог вэ гэдэг таамаг. За энд ерөөхд бол маркет бол ерөөхд бол bear market явдаг. Bull market үргэлжилдэг. За мэдээж өссөн ханш мэдээж дахиад bear market орно. Тэгээд bull market болно. За bull market-ийн үед юу болдог вэ гэхээр дандаа halving болж эхэлдэг. За эхний halving энэ болж исэн байна. Halving болох юм өссөн, correction орсон, өссөн, halving болохын үеэр жоохон sideway маягийн жоохон downtrend орж иржгаад үржлүүлээд halving үсээ дараагаар өсөлт орж ирсэн. Дахиад halving үсээ дараа өсөлт орж ирсэн. Halving болох юм нэг өссөн. Тэгээд ерөнхийдөө correction-ы оролт орж ирлээ. Өссөн. За яг энэ дээр нэг том уналтын үйл хөдлөлт орсон. Энэ нь ерөнхийдөө COVID-ийн impact орж ирээд. За COVID-д нэлээ хүн дүнд маркетууд савлсан. За тэр савлаад Bitcoin гэсэн орж ирээд. Энд дээр нэлээ том crash уналт болж ирсэн. За тэгтээ halving болоод өсөлт үргэлжилж ирсэн. За ерөнхийдөө cycle-ээрээ яг л явж байгаа гэсэн үг. Яг л bear market үргэлжилж байгаа. Bear market үргэлжилсэн. За halving-ийн өмнө өсөлт болцсон уу болцсон. За халбангийн өмнө болдог жижигхан sideway маягийн хажуугийн хандлагатай үргэлжилдэг. За одоо ч гэсэн ихэд хажуугийн хандлага үргэлжилж байна. За одоо эндээс халбанг орж ирнэ гэсэн үг. Тэгэхээр за энд дөрөвд халбанг болох гэж байна. Тэгэхээр дөрөвд халбангийн дараа мэдээж
өмнөх циклээрээ түүх ерөнхийдөө давтагдах маягаар явах учраас хаалунгийн дараа бол том өсөлтийн үлгэн орж ирнэ гэсэн таамагтай бол байгаа. За ерөнхийдөө бол манай багийн зүгээс юу гэж таамаглаж байгаа вэ гэхээр за мэдээж биткойн маань бол сайхан өссөн, мэдээж хүн болгон хаппи, би ч хаппи, чи ч хаппи байгаа бах. За энэ нэг том паттерн үүссэн баг. За энэ үл ерөнхийдөө бол нилээн огцсон өсөөд жижигэн correction үүсээг, за correction маань өөр дэшээс өсөх магадлалтай паттерн үүсээ, дэшээ үүссэн, дахиад энэ паттерн үүссэн, дэшээс өсөрсөн. За энэ хэд бол иймэрхүү паттерныг зураад яваад байсан. За одоо харин үүссэн байгаа паттерн маань бол нилээн доош өсөх магадлалтай маягийн паттерн үүсээд байгаа. За магадгүй энэ бол нилээн fake байж магадгүй. За яагаад гэвэл хаалнг олон хаалнгийн нэг том уналт орж ирээд өснө гэсэн таамаг бол нилээн олон шинжээч нар гаргаад байгаа. За ихэвчлэн миний хувьд ч гэсэн нэг унаад ороод ирвэл харин хэвчээ биткойныг гой авах боломжийг өгөх юм болоо, биткойныг хямдхан болчих юм болоо гэсэн таамаг бол байна. За тэгтээ айцтай байгаа зүйл нөгөө дайны асуудал байна. Сая фундаментал дээр ярьсан, суур мэдэн дээр ярьсан. Яг дайн болчих юм бол за мэдээж алт бол бүх дайны туршид хамгийн үнцний хадгалдаг метал гэдэг учраас утгаараа алт бол өсчдөг, тэр бол ойлгомжтой. За одоо энэ дээр хэлвэл яг харъя те. Дэр голдик. Тавьж үзье. За тэгээ дейли дээр нь тавиад харъя. За энэ хэрэгтэй энэ улбар шар нь бол алтны ханш байгаа. Тэгэхээр алт биткойн 2 нэг чиглэлд яг адилхан хөдөлгөөнтөөр ерөөд өсөлтийн хөдөлгөөндөө үргэлжлэж чаа. За алт өссөн, биткойн өссөн, алт correction орох үед биткойн гэсэн correction орж ирсэн. Алт өслөө, биткойн өслөө. За энэ хоёр маань ерөнхийдөө бол нэг чиглэлд ингэж хөдлөөд байгааг бол харлаа тий. Тэгвэл яг дайны момент болоод яг нэлээд их томоох хэмжээний дайн болчих юм бол харин яг яах вэ? Биткойн яг тэр үед алтыг гадагш хөдөлж чадах уу, чадахгүй болов уу гэсэн нэлийн том айц байна. За тэрнээс бол нөгөө талаараа мэдээж өсөлтийн том зүйл болох гэдэг зүйл нь мэдээж халвинг. За тэгтээ мэдээж халвингийн мэдээг бол хүн болгон 4 сарын дундуур болно гэдэг бол хүн болгон мэдчихсэн. Тэгэхээр тэрнээс өмнөх мэдээний сургаар нь хөдөлж аваад яг мэдэн дээр нь сэлддэг тиймэрхүү арга барил тосоо штэ мэдээний сургаар наваад мэдээний дээр нь сэлтчихэ гэдэг. Тэгэхээр энэ хэд одыг хаалбангийн үеэр жоохон уналтын үлгэн ороод ирэх юм бол мэдээж худалдаж авъя гэсэн бодлол нилээдгүү ирмэлцэл бол байна. За тэгээ урд урдны бидүүд түүхэн арах юм бол хаалбангийн ерөөд болохоос өмнө биткойн бол нэг 20 орчим дунджаар бол нэг 20 орчим хувийн уналтыг бол үзүүлдэг гэсэн одоо түүхэн судалгаа ч юм уу түүхэн дата бол байна хэдүүлэн л нь. За яг одоо бол биткойн all time high яса. За яг all time high яса гэх юм бол одоогийн байдлаар за нэг 17 орчим хувийн уналтыг бол үзүүлсэн байна. За үүнхээр яг 20 орчим хувийнхаа уналтыг баланслтгаа гэх юм бол за 59.100 руу надад бол харагдаад байгаа. Яг 59.100 дээр би хүрээд ирэх юм бол ерөөдөө бол худалдаа авалтыг бол хийнэ. За ингээ өрөөд ирэх юм бол за би эндээс бол leverage trade хийнэ. Тэгтээ яаж хийх вэ гэхээр margin гайг өгөөд харин leverage-ийг л багасгаж өгнө гэсэн үг. Нилээ баг leverage-ээр орж байгаа учраас миний stop loss буюу ханшийн доошоо савлгаан дээр миний арилжаа амсгалах зай буюу бас баг зэргийн савлгаан дээр төсчүүлдэх маягийн тэмдэг арилжааг бол хий гэсэн бодолтой байна. За миний ерөнхийдөө бол нэг 40-ээс орсон оролт маань бол ингээд дэшээ лонг арилжааны балансыг нэмж авсараад маржин маань нэгдээд за нэг 61 орчим дээр оролтын маань дүн ирцэн байгаа. Тэгэхээр миний доороос барьсан swing long арилжаа би юу н хизээ хаах вэ гэсэн бодол. За хэвчээ мэдээж break even-аар хаахгүй маш их хэмжээний шимтгэл төлж байгаа учраас ашигтай гарах хэвээр. За яг мэдээж 75% нь бол энэ арилт гаргаад авцсан. Тэгэхдээ үлдсэн 25% нь бол надад яваа. Тэгэхээр би энэ арилжаа хизээ хаах вэ гэхээр хэрвээ энэ pattern доош өсөлтөрчих юм бол би long арилжаа хаана гэсэн иймэрхүү төлөвлөгөөтэй бол байна. Тэгтээ хаагаад дараагийн лонг арилжаа хийзээ нээх үгээр за нэг 20 орчим хувийн уналтын хөдөлгөөн ороод ирчих юм бол харин
59 100 гэсэн дүнгээс бол нэлээ авчихад дайчгүй болов гэсэн бодолтой. За үүнхээр leverage trade хийгээд жоохон image байгаа бол зөв spot trade хийгээд явчих юм бол бас нэлээ эрсдэлгүй айгу те. Урт хугацаанд мэдээж хөрөнгө оруулъя гэсэн мөнгөнд дүнгээрээ мэдээж хөрөнгө оруулалт хийвэл тун дайчгүй гэсэн миний хувь үнийн бол бодол бол байна. За. За эндээс ингээд ерөнхийдөө бол арилжааны төлөвлөгөө хэдүүлээ гаргая гэвэл гурван янзын төлөвлөгөө гарч болно. За одоо бүгд экспрес трейдерийн номын нээлт бол болцсон. За номоо уншсан хүмүүс байгаа бах. За магадгүй ном авч уншиа гэсэн янзын хүмүүс байгаа болов уу. За би ерөнхийдөө номыг уншилзаад бас баг зэргийн номонд нь тус хүргэж төрөх гэж бас хичээсэн хүний хувьд хэлэхэд за эндээс ерөнхийдөө бол bearish-тэй нүүссэн байна. За арилжаах оролтын боломжууд гэх юм бол дээрээс risk entry байдаг. За магадгүй дахиад дэж ирэх юм бол risk entry доош short арилжаа. Яагаад short арилжаа гэдэг нь хөр том bearish дээр нүүссэн байна. За дээрээс risk entry хийх нэг боломж байдаг. За доош онлайх юм бол сэтрэлтэн дээр нь буюу bearish дээр нь dotlin trend line доош сэтрэх үед short арилжаа хийх боломжтой. За эсвэл доош дов харж агаад Schmidt trade-ийн өөрөө зохиож гаргаж ирсэн арга барил уу юу? Add pair-ыг хүлээж агаад оролт хийх гэсэн юм хөө боломжууд бол байна. Тэгэхээр мэдээж шууд энэ pattern дээр хийх арилжааны төлөвлөгөө гэх юм бол гурван янзын short арилжааны төлөвлөгөө байна. За хэрвээ иймэрхүү bearish pattern харин дээшээс тэрхээр нилээд өвчтэй явждаг. Тэгэхээр энэ маань дээшгээ яваад сэтэрчих юм бол мэдээж шууд pullback хөдлөн дээрээс нь long арилжааг нээн. За ерөнхийдөө шууд сэтрэлтэн дээр нь олон гэрэлж байна их дургу яагаад гэвэл ингээд дэше стрэд буцаад доош ороод ирч магадaltaй боيو фейк аут хөдөлгөн орчих гэдэг учраас энийг үл хүлэн дэше стэрчээд 4 сгийн кандл хаагдаад энэ дээрээ дахиад ажгүй коррекшн хөдөлгөн орж ирэхтэйгээд хуцаад пул бак хөдөлгөн ороод ирэх юм бол дэше лонг арилжааг харж болно. За эсвэл нөгөө шорт арилжааны төлөвлөгөө гарна гэсэн. Одоо л ерөнхийдөө бол дэж стрим хатлаа батэн үстэй энд жижиг гэн 15 метр оруулаад харвал маш цэвэрхэн доош стрим хатлаа батэн өчтөр үссэн стрэлтэн дээр нь шорт арилжаанд орсон стоп лоссийг тавиад за ерхэд бол доош энэ хвца хариу үйлдэл аваад харна. За нэг энэ хвд үед бол шорт арилжааг хаацсан яваа. Одоо бол дахиад миний хувьд бол дахиад арилжааны боломжийг хайж яваа гэсэн. Тэгэхээр энд дахиад нэг юмрхүү доош стэдэг паттерн үүсэн доош стэрсэн дахиад доош стэдэг паттерн зэрэг үүсэж байна. Нөгөө л адилхан дээрээс нь risk entry, strulet entry, squall доошогоо доо хөдүүлээ дахиад жижигэн ад паттерн дээрсэн short арилжаа хийх бодол бол байна. За ерхэд бол ихний таргетыг хаана харж байгаа вэ гэхээр dotlin trend line дээр харж байгаа. За миний хувьд бол эндээс харж исэн боловч энд төдийлэн ирсэнгөө буцсан. Тэгэхээр одоо нэг энэ авцаар арилжааны боломжийг бол харж байна. Тэгэхээр эндээс нь дэжгүй нэг юм хөө. Паттерн ус чадаа шаунч болов гэсэн таамагтай бол байна. Тэгэхээр ансаа мутсанд бол энэ арилжааг бол илүү түлхүү харнаа гэсэн үг. За биткойн дээр иймэрхүү санаа бодлол нэг юм. За хэрвээ 20 орчим үйлдэлтэй мөнгө орчих юм бол дэжгүй сайхан бай арилжаа хийх боломжтой болов. За дээр нь энэ сайхан доош стрим хаталтай паттерн маань доош стэдгээс стрэд за үргэлжсэн нэг иймэрхүү томороо нэг иймэрхүү паттерн болж хувраад доошо шалын шалгаад дэшиг эстэрч бас иймэрхүү том зургаараа нэг иймэрхүү паттернаас үүсчих өндөр магадлалтай байгаа. Тэгэхээр паттерн дотор ямар паттерн үүсэж байгааг таних, за энэ паттерн маань зурж байгаа таашаа эстэрчих юм бол цаашаа ямар паттерн үүсэх боломжтой байна гэдэг талаар бас жоохон прогноз маягийн юм хийгээд төлөвлөгөө гаргаждаг. Тэгээд тэр төлөвлөгөөний дагуу арилжаанд ордог. За төлөвлөгөөний дагав явахгүй бол нэг арилжаанд ороод шаардлага байхгүй. За тэрэн дээр өчигдөр бас нэг шорт арилжаа хийсэн. За тэр нь ямар учиртай вэ гэхээр тийш зүт магадaltaй батарей нүссэн. За тэгээ энд нэг жижиг гэн гой чанал үсээд тэр их стрэлэт стрэлэн дээр нь доош энтри хийсэн. Шорт арилжааг бол энд хаацсан байна. Яг бол биткойн тэндээс супорт аваад байгаа учраас биткойн дэго адил хөдлөлч болов гэсэн үгнээс хаацсан. За одоо энэ тэрэн дээр бас нэг шорт арилжаа харагдаад байгаа зүйл нь за энэ нэг юм шал байна те маш сайн барьж гин дээр нэг таад дахиад таад за магадгүй дахиад ярих юм бол эндээс risk entry short-ийн
стрелүүд entry, за магадгүй дахиад нөгөө add entry гэдэг хийж болохоор байна те. За бас зөрүүлээд long арилж харъя гэх юм бол dish straight pull back хөлгө ороод ирэх юм бол энэ зөрүүлээ long арилж байна. Тэгэхээр тэрний дунд dominance side үл харна. За USDT dominance side болохоор ерхий дунд java bitcoin өсчөө очраас энэ хэрэг доош трендтэй байгаа. Тэгэхээр энд бол нэг маш цэвэрхэн нэг шалгацсан, хоёр шалгацсан, гурван шалгацсан. За энд нэг юм triangle маягийн pattern үүсэт байгаа. За бас зөрүүлээд бодох юм бол дахиад нэг юм ихүү доошос өндөр магадлалтай pattern үүсэт байгаа. Тэгэхээр энэ triangle энэ доош ирээд дээшгээ шалгах юм бол bitcoin унаад ороод ирнэ. За эндээс харин нөгөө нэг яг уруу амарлаараа эндээс доош уналтын хөдөлгөөн орж ирнэ гэх юм бол bitcoin дээр long арилжаа. Төрүүний 20 орчим хувийн уналтын хөдөлгөөнийг харж агаад long арилжаа хэм их уруу амарлалтай буюу давхар давхар батлахаа авах юм их боломжууд бол байна. За мэдээж ойрын цэг бол доминанс хэвдэл доошо шалгах уу дээшээ шалгах уу гэсэн юм хоёр сонголт байна. За дээшээ шалгахад хүрээд ирвэл биткойн маань доошо ихэд унаад ороод ирч магадгүй за этерем дээр хөлөлтэй оролтоо хараад за доотлийн тренд лайн дээр байна те энэ доошоо сэтэрчих юм бол USDT доминанс хэвд нэг иймэрхүү паттерн үүсэж байгаа юм байна. Тэгэхээр энэ маань ингээд дээшээ яваад сэтэрчих юм бол хэдүүлэг ойрын баг цаг дээр хийх шорт арилж байгаа нөхцөлөлд ажиг усаахан бүртээд ороод ирэх юм байна да. За алт бол ингээд явж өгсөө. За алтан дээр таамаг бол энэ л харагдсан байна. Эндээс доош унаад юуд дэшээ гараад ирэх болов уу гэсэн. Эндээс бол энэ шууд дэшээгээ том паттерныхаа дэшээ задраад явцсан да. Тэрнээс хойш шүшгэд бол алт руу бол нэг ч хараагүй. Тэгээд ерөөхдөө одоо бол алтан дээр бол forex арилж байгаа хүмүүс бол жоохон болгоомжтой. Хандсан дээр болов гэсэн бодолтой байна. Яг бол маш өндөр савлгаатай. Одоо ингээ арих юм бол ингээ өссөн зүйл дээр дахиад long ороод авах хэцүү. Тэгээд нэг бодлоо ингээ амир өсөд байгаа юм дээр буцаад short арилж чанд орох хэцүү болчих учраас энэ дээр бол ерөөхдөө зүгээр л дансаа шатах маягтай юм болох байх. Тэгэхээр айллах. Алтан дээр айллах арилжаа бити хийгээрэй гэсэн. Хувь өнөөс өх зөвлөгөө бол байна. За Орс Украинд дай 2022 оны 4 сар 5 сар хавцаа эхэлсэн байдаг юм аа. За ихэд урднаас бол нэлээд бивтэй байсан. Тэгэхээр энэ орчим дайны нэлээд үйл явдал өрнөд. За ингэ төрчимжээд дай маань нэлээд эрсэнцсэний дараагаар ердөө алт бол дэшээ шууд өсөөд all time high дээр хүрч иж мэдээж эндээс маш хэмжээний сэл арилж орогцсон баг. За түүний дараа дахиж. За ихэд бол дай эндээс нэлээд эрчимжээд энд бол ерөнхийдөө одоогийн байдлаараа тань жоохон амжилтсан байгаа гэхдээ стил эвлрээгүй яваа. За тэгтээ алтны ярилт бол мэдээж тэр аяараа шууд өссөн. За дээр нь бол хөрөнгөний зах зээл өөрөө өссөн учраас алт бол дахиад дэшээ яваа. Дахиж all time high дээрээ шалгаад тэр ерөнхийдөө үүссэн паттернүүд нарах юм бол дандаа дэшээс сэр магадтай паттернүүд үүссэн байгаа гэж байна тий. Тэгэхээр одоо нэг их хөсөлтийн хөдөлгөөн бол энд ороод ирсэн учраас одоо миний хувьд бол нэг их сайхан correction хөдөлгөөн орж ирэх юм бол харин ч алтыг бай харна ухээс ш одоо олс алтан дээр ямар ч арилж байгаа төлөвлөгөө байхгүй. Тэгэхээр алтан дээр харж байгаа хүмүүс бол зөндөө пэр байгаа учраас заавал алтан дээр бол арилж байгаа гэх юм. Ямар ч шаардлагагүй гэж хэлмээр байна. За тэгэхээр хамгийн гол нь дайнта холбоотой өсөлтийн үйлхэн ингэж орж идэг. Харин биткойн дээр яг адилхан иймэрхүү өсөлтийн үйлхэн орж ирэхгүй уу, орж ирэхгүй юу гэдгийг таамаглах л хэцүү болоод байна. За хурдны түүх харах юм бол Орос Украины дэ дэж бир маркетын үед л үүссэн. За тэрнээс хойш мэдээж биткойн нь өссөн. За энэ өсөлтийг бол би BlackRock-тай шууд хамааралтай гэж таамаглаад байгаа учраас бас яг дайн дээр биткойн маань яах болоо гэсэн таамаггүй л байна да. Тэгэхээр ойроос гэвэл тэр биткойны халвингийн хүлээх нь хоёрдах юм бол дайны мэдээг сайн харах хэрэгтэй гэж хэлмээр энэ да. За ингэхдээ ингээд ойрын төлөвлөгөө гэвэл оролтын төлөвлөгөө үл юм байна. Тэгээд яаж арилжаанд орох гэхээ бол хэдүүлээ ярилцсан. Тэгэхээр арилжааныхаа боломжуудыг хүлээгээрээ. За тэгээ яг миний дүн шинжилгээ бол зөвхөн минийх. Тэгээ өөрөөх тагаа өндөрт харьцуулж үзээд өөрөөсөө шийдвэр гаргаарай. За баярлаа. Баяр та.